Монгол улсын өвдөрхөн салбар тэргүүлэгчтэй нэг Австрийн хөтөл компанийн Багштай амгийн цэс үмэн нутагт төмөрийн хөтөл олдорлог баяжуулах экспорт үйлдвэрлэж байгаа хэрэгтэй бөгөөд 1500 орчим ажилтнуудтай Монголын хөрөнгө оруулалттай компани маань манай компани үйл ажиллагаа өргөжин тэлж байгаатай холбогдуулан бүтээч сэтгэлгээтэй өөрсдөө итгэлтэй хувийн амьдрал болон ажилдаа өөрсдөө хийх эрмэлзэлтэй таныг ерөнхий механик, агнуучин, насварчин, яг энгийн жолоочийн ажлын байрамд тус тус өрж